дотор гişүүн байсан зануучтай клиентизм гэдэг нэг юм их ярьдаг болж тээ. Сүнх барьдаг нөхдүүд намын иргэн тойронд. Би өөрөө төрийн байгууллагад ажиллаж үзег болохоор даргаа гэдэг үгүүд мэдэхгүй. А гэхдээ юу гэдэг чим магадгүй таны даргаа гэж асуусан өнөөдөр парламентд суудчихсан гişүүн болцсон байгаа шүү дээ. Тэд хэр үнэн ч байна. Би зөвхөн үнэн ч гэдгийг өөрөөр асууж байгаа шүү. Магадгүй парламентын гишүүн болоод танилын өөрөөр харж иж магадгүй гэж би харах гэдэг л да. Тэгэхээр танд одоо хэр нөхдүүд хэр үүргээ биелүүлж гэж таалах уу? Би бол хүнтэй ингээд цаахан харьцтай ингээд шилээ дамтай айлах ингээд дүүнэртэйгээ тий? Бусад одоо бааз хүч юм уу баяжлага бит юм дүүнэртэйгээ харьцтай. Эсвэл өөрийнхөө үеийнхэнтэйгээ харьцтай бол нэг юм хэрэлдэг. Ерөөсөө бүгдээрээ том зорилгын төлөө явъя. Энэ хоёрын хооронд жижиг албан тушаал тий? Нэг 5.10 төгрөгийн одоо юу гэдэг юм тендерийн асуудал ерөөсөө ямар ч утгагүй шүү. Бүгдээрээ том зорилгын төлөө явъя. Том зорилго юу? Монголоо л хөгжүүлнэ. Ингэж бүгдээр санаа амрая л да. Тэгэд бидэрт бол тийм бодол байгаа юу? Санаа бодлоо уралдуулъя. Тэгээ би сүүлийн үед бол одоо Монголын хөгжлийн бодлого ярьдаг цаг болё. Одоо ингээл нэг л худлаа үнэн бичиг нь үнэн чудлаанч мэддэхгүй. Тэгээл нэг намын санхүүжилтийн асуудлыг яг хууль эрхчмийн талаас нь шийдэхгүй мөртлөө тэгээ намын санхүүжилттэй холбоотой юм шиг асуудлыг энх хоёртой холбож ярих гад л тэгэл тэрэнд нь одоо ширээ дам борцсон юм шиг ороогүй юм шиг ийм хачин ойлголт төрүүлээ. Тэгэл энэ хинт хэрэгтэй юм бэ? Хинт хэрэггүй. Ямар ч Монгол улсын хөгжил төвч тэргүй шүү дээ.